Залуучуудаа эрдэм өвөртүүлж сурч боловсрохоор Америк, Канада, Герман гээд дэлхийн олон улс орныг зорин очиж боловсрол эзэмшихээс гадна тухайн улсын соёл зан заншил амьдрал ахуйгаас давхар суралцдаг. 17 настай аав ээжээсээ холдож үзээгүй айлын хүү олон хүний итгэл найдварыг хүсэл мөрөөдлийг өвөртлөн эрдэм сурахаар Ас холын Америк орныг зорчээ. Тэр бол баяр хүүгийн бат ирээдүй. Тэрбээр Америкийн нэгдсэн улсад 4 жил бизнесийн менежмент мэрэгчлэр суралцсан төгссөн. Харин одоо Канада улсад үргэлжлүүлэн мэрэгчлээ дэвшлүүлэхээр суралцж байна. Түүнтэй бид хэсэгхэн ором ярилцлаа. Канада улсад одоо жил гараа амьдарч байна. Оюутан өмнө Америк нэгдсэн улсад оюутнаар 4 жил сураад сургуулаа төгсчөөд одоо Торонтод Niagara College гэдэг сургууль postgraduate гэдэг дипломор сурж байгаа. Тэгээд ерөнхийдөө энд одоо ажиллаад хичээлийн ажгаар цагийн ажил хийгээд Starbucks ажилладаг. Ажиллаж байгаа хугацаанда нилээд одоо туршлага хуримтлуулаад дэше тушаалд ирсэн. Одоо ажил амьдрал хичээлээ одоо зохицуулаад амьдарч байгаа үетэн хүн байна. Энэ жилийн 6 сарын сүүлээр төгсөн. Төгсөлтөөгээд Монголдоо очиод энд гадаадад юу хуримтлуулж цуглуулсан бүх туршлагаа Монголдоо авчих сонирхолтой. Анх гэрээсээ гарсан тэр зорилгоо биелүүлсэн гэж өөртөө дүгнэж байгаа. Монгол их орно хэрэг санаж байна. Ер нь их орно агай их сандаг. Ялангуяа Монголынхаа хоол хүнс хүмүүс айж ах уу? Монголчуудын нийтлэг нөхөрсөг зан чанар эдгээр янз бүл ялангуяа Монгол орныхоо одоо байгаль аялыг их санаж байгаа. Зөв дадал нь болохоор байнгын өөрийгөө ч орчноор нь мөрдүүлэх. Жишээлбэл үнэхээр яг хүм болгол англиг сурахад ер нь бол бололцоотой тий. Одоо техник технологи хөгжсөн байгаа. Тэгээд заавал би тэр англи хэлээр ярьдаг болсон нь очиж амьдрах гэхээс илүүтэйгээр эргэн тойрныхоо хүрээлийг бүгдийг одоо англи хэлтэй болгоод эхэлчих юм бол хүн хүссэн үсээгөө орчондоо илүү дасаж имийг илүү хурдан сурдаг байгаа. Тэг миний байх хугацаанд ингээд сурч явах газар ингээд ганц ажигласан зүйл нь манай монголчуудыг хэл сурахтаа айгүй одоо тийм гэрхай тийм айгүй хурдан сурдаг тийм цаанаасаа байгалийн өгөгдөлтэй гэж багшснаар профессорууд их магтдаг байсан. Батэрэдүү дэлхийн эрд соёлыг уулархай ашигт малтмалтын 92 дугаагийн чуулганы зохион байгуулалтанд ажиллаж байгаатай бид таарсан юм а. Суралцгын ажгаараа цагийн ажил хийдэг тухайгаа ярьсан. Цагийн ажил хийх нь нэг талаараа амжиргааг залгуулах нөгөө талаараа ажлын туршлага хуримтлуулах боломж бүрддэг гэдгийг хэлж байла. Залуу хүн мөрөөдөлтөө зоригтой альва боломжийг алдалгүй зөв ашиглах нь хамгийн чухал гэсэн юм. Батэрэд өдөгөр сурхай ажгаараа Starbucks-т ажилладаг төдийгүй ахлах зэрэгтэй болжээ. Ялангуяа бидний үеийн залуучууд Монголдоо эхлээд их сургуулаа төгсөөд Монголдоо бүх зүйлийг эхлэлдээ бүх тэр одоо анхан шатны мэдлэг их сургуулийн амьдрал ямар байдгийг мэдчихээд мастерын дигригээ гадаадад очиж сурвал хоёр ингээд мэдлэгийг хамтдах нь ингээд одоо эзэмших нь илүү одоо зөв гэж боддог. Монгол хүн юм чинь Монгол их орондоо энэ бүх зүйлийг гадаадад яаж өрндөг, яаж ажил нөгөө дэс дараалал, дэг журам нөгөө адгийн наацх нөгөө цаг барих гэдэг зүйлтэй эдгээр зүйлүүдийг ер нь аваарх сонирхолтой байгаа. Тэгээ миний нэг өөрийн гол зорилго байгаа нь энд нэг хөдөлсөд байгаа зүйл байгаа. Би одоо Starbucks-т supervisor гэдэг тийм тайлтай. Тэгээд энийгээ би нөгөө дээд удирдлагуутаагаа нэг удаагийн би уулзалтанд нэр очиж үзчихсэн болохоор Монгол бас энэ нөгөө тэгэхээр нэмэн кофе шопыг бас авчрах боломжтой болов гэсэн тэр хандлагыг олсон болохоор тэрний өнөөс их хөөцөлдөж байгаа том зэрлэг байгаа. Монгол хүн болгон дотоороо хэлдэг. Хизээ нэгэн цаг төгсөөл Монгол их орондоо очиод хийж бүтээнэ гэсэн тийм хүсэл эрмэлзэлтэй байдаг. Тэгээ зарим нэгэн хүмүүс нь ихэвчлэн хандлага нь болохоор тухайн улсад нь сургуулаа төгсчөөд ажиллаж үзээд туршлагын хуримтлуулчаад тухайн компанийнх нь яаж дотоодын систем нь явдгийг мэдчихэд Монголдоо очиж ажиллавал илүү боломжтой байна гэж хардаг байгаа. Ерөнхийдөө хүн яг хэцүү цаг үед өөрөө өөртөө их ярилцаад яг юу болох байгаагаа сайн тунгааж болохоор яг нэг тийм цойчны ингээд гогцоог тайлцсан юм шиг. Тэгэхэд хүн болгонд яг үнэхээр нэг тодорхой цаг хугацаанд нэг давж өнгөрүүлэх хэцүү үе байх ёстой гэж би боддог байгаа. Би үеийн залуучуудад хэлэхэд боломж бүгдэнд нь байгаа шүү. Хизээч бити нэг зүнцгээр хараад тэр зүйл чинь болохгүй байнэ гэж шантраарэ. Зүгээр л олон зүйлээс нь хараарэ. Тэгэл гол нь эзэн хичээвэл заяа хичээв. Би ингээл одоо сургуулийн хаажгаар ажиллаад ингээл ядардаг ч гэсэн эн чинь хүн зорилгоохоо төлөө хичээж байгаа юм чинь энэ тэгэд одоо туслуусан хөс болон үн цэн юм да. Өөрийн сурсан мэдснээ эх орондоо хэрэгжүүлж залуу үеийн манлайлан ажиллах хүсэлтэй олон залуус бий. Хээрийн галуу нисэн үл хөрөх газраас хүний хүү эрдэм өвөрлөн ирнэ гэдэгтэй адил том өрөөдөл, том зорилго тейсэн Батэрэд уудахгүй эх орондоо ирж өөрийн бизнес эхлүүлэхээр зорж байна.
Монгол улсынхан ирээдүйн төлөө сурч мэдхээр алс холыг зорж байгаа хэн бүхэн эх орондоо иргэн ирж шинэ үеийн шинэ нийгмийг зохицлох чин хүсэлт тээж байгаа олон залуусын төлөөлөлтөд бид цөөн хором ярилцсан юм аа.